Хятад бол Антарктидэд судалгааны 4 станцтай, тэдгээрээс Кунлун станц хамгийн өндөрт буюу далайн түвшнөөс дээш 4087 метрт оршдог. Энэ орчимд агаарын температур өвөлдөө хасах 80 градус хүрдэг байна. Кунлун станц хүрэхэд цас мөсөнд очигдсан 1250 км урт зам байгаа. Эдгээр судлаачид 20 өдрийн дотор Кунлун станц руу хүрэхээр төлөвлөж байгаа. Кунлун төрхөөр зорин яваа судалгааны багийнхны хувьд үндний ус хамгийн том асуудал болж байгааг нь. Антарктидад дэлхийн цэвэр усны нөөцийн 70% байдаг хэдийч тэрийн хэмжээний ус хөлдөө төлөвт байдаг тул үндэнд хэрэглэхэд заавал гисгэх шаардлагатай. Судалгааны багийнхан өдөр бүр үндэндээ зориулан 5-6% цас мөсийг цуглуулж хайлуулдаг байна. Та өдөртөө хэдэн хувийн цас цуглуулдаг вэ? Бараг 5-6% нь цас цуглуулдаг. 5-6% цас хангалттай юу? Зөвхөн хоол ундандаа хэрэглэдэг болохоор энэ хэмжээний цас бараг хангалттай. Харин усанд орж угаалах хийхэд энэ ус яагаад ч хүрхгүй нь ойлгомжтой. Багийнхны хоол хүнсийг хэдтэд хагас боловсруулан битүүмжлэн хөлдөгөөд Антарктид руу зөөвөрлжээ. Бидний хоол ундаа бэлтгэхэд хангалттай цаг байдаггүй. Ногоон шүл, шош будаагаа урдчлаад хагас боловсруулчихсан байдаг. Энд агаарын температур 20-30 хэмээх хүйтэн байна. Тиймээс хүнсний бүтээгдэхүүнээ гисгэхэд бараг л нэг цагийг зарцуулдаг та. Түүнээс гадна Антарктидэд нарны туяа маш хортой учраас судлаачид арьсаа хамгаалан байнга битүү хувцс өмсдөг. Кунлун төрхөөр зорин яваа энэхүү судалгааны багийнхан дөнгөж замынхаа талд хүрээд байгаа. Антарктидийн гүний чиглэсэн цааших зам илүү хүнд гэдгийг тэд бүгдээрээ мэдэж байгаа.